Усэй хүрлийн гишүүдийн амгалан гайлтарий. Усэй хүрлийн 76 гишүүнээс 42 гишүүн буюу 53% эрсдэлтэй байгаа учраас Усэй хүрлийн 2015 оны ээлж тус чуулгын хуралдаанаа эхэлснийг мэдэгдэж байна. Монгол Улсын Эрх Сайдаа, Усэй хүрлийн эрх мөшүүдээ, Монгол Улсын Засгийн газрын тухай хуулийн 21-р зүйлийн 2-р хэсэг зааснаар Засгийн газрын гишүүн албан тушаалтнаас тушаалаас огсорч Орон гарсан тохиолдол Улсын Их Хурл 31-ийн дотор түүнийг нөхөн томилох зохицуулттай. Түүнчлэн Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 31-р зүйлийн 31-1-р хэсэгт хууль Улсын Их Хурлын бус шийдвэрт ерөнхийлөгч хориг тавьсан бол Улсын Их Хурл түүнийг чуулганы хуралдааны үеэр 14 хоногийн дотор чуулганы чөлөө цагт хориг тавьсан бол ээлжит болон ээлжлэс чуулган эхэлснээс хойш 10 хоногийн дотор хэлсэн шийдвэрлэж тогтоол батна гэж заасан байдаг. Ийм засгийн газрын зарим гишүүдийг томилох асуудал болон Ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцэхээр энэ хүү ээлж тус чуулганыг 2015 оны 9 сарын 7-ноос 18-ны өдрүүдэд хуралдуулна. Улсын хурлын 2015 оны ээлж тус чуулганы хуралдаан нээснийг мэдэгдээ.